хөлтэй ярилцдаг бизнес өрөг нэвтрүүлгийн шин цуврал өрөг нэртэйгээр та бүхэнд хүрч байна. Өрөг нэвтрүүлгийнхаа энэ удаагийн зочноор хэдэн хоногийн өмнө хувьцаа эзэмшигчтэй анхудаа мөнгөн хэлбэр ноот ашиг тараасан Эрдэнэ Саван тохой компани гүйцэтгэх захирал анх уяльтай ярилцах болно. Эрдэнэ Саван тохой компаниг тойрсон төмөр зам, IPO зэрэг олон асуудалтай холбоотой асуултын хариултыг нэвтрүүлгээс үзээрэй. Иргэдэд одоо ингээд анх удаа Монголынхоо иргэдэд ингээд өөрсдийнх нь өмчөт компаниас анх удаа ноот ашиг тараалаа. Ийм бас сайхан үйл явдал байна л да. Бид нар ингээд дансанд мөнгө орж ирэл шалгаал иргэд бол баяртай л байна. Ерөөсөө ингээд наштай ажиллаад байна гэдэг нэг 2-3 жил яригдсан боловч ерөөсөө ашиг аваагүй байсан шүү дээ мөнгөн хэлбрээр бол. Тэгээ энэ үйл явдлын ард сэтгэл ямар байна? Манай хамт олны буюу Эрдэнэс таван толгой гэдэг ийм төслийг эхлүүлсэн маш олон үний хичээл зүтгэл энэ шийдвэрийг гаргасан хүмүүсийн үр дүн олон жилийн дараа илэрч байгаа юм. За, гав ууг гэдэг хувь хүний хувьд бол миний мөрөөдөл. Ер нь энийг эдийн засгийн агуулгаар нь хөгжүүлэх юмсан гэдэг хамгийн том сонирхол, хамгийн том одоо эрмэлзэл бол надад хувь хүний хувьд бол байсан. 1072 гэдэг хувьцаа анх гарсан өдрөөсөө эхлүүлээд улс төрийн хувьцаа байсан. Улс төрийн нэртэй тоо болж хувирсан. Энэ 1072 хувьцаатай холбоотой одоо иргэдэд олгосон тэр сонгуулийн сая төгрөг энэ дотор явж байгаа. Хүүхдийн 21 мянган төгрөний анхны төсөв энэ дотор явж байгаа. За, ахмадуудад болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд өгсөн сая төгрөг энэ 1072-той холбоотой явж байгаа. Нөө шинэ гэрэлсэн хүмүүсүүдэд бол 500 мянга гээл. 500 мянга сая төгрөг гээд энэ явж байгаа. За, цаашлах юм бол 2016 цаа хувьцаа гээд иргэдээс 300 хувьцааг нь худалдаж авсан шүү дээ. Энэ бүх зүйл бол зөвхөн эдийн засгийн агуулгаар тавьсан одоо юу гэдгийг одоо нэштэй цаад утганд дандаа улс төрийн санал юм уу улс төрт нөлөөлөх зорилгоор хийжсэн юм акцуд байсан. Энийг үр болоод одоо Эрдэнэс Монгол компани дээр л төвлөрч ирсэн гэсэн үг үү те? Ингээл Эрдэнэс таван толгой Эрдэнэс таван толгой компани дээр тэгэхээр 2017 оноос хойш ашигтай ажилласан юм билээ шүү дээ. Аа тэгээд 2017 оноос хойш өнөөдрийн хүртэл ашигыг үр дарсан гэж ам тагилдаг шүү дээ. Тэгэхээр энэ үр бол ерөөсөө л энэ халамж хэлбэрээр тарагдсан мөнгнүүд юм аа гэж хэлж байна уу? Улс төрийн агуулгаар нь биш. Ер нь бизнесийн буюу санхүүгийн агуулгаар нь анх удаа 2020 оноос хойш энэ амжилт дээр хэрэгжсэн. Энийний үр дүн одоо энэ ашиг багхгүй. Чалко компаниас 350 сая долларын урьдчилгаа төлбөр авсан. Хөгжлийн банкнаас 200 сая доллар. Ингээд 550 сая доллар түүний хүүгийн төлбөр бүгдийг энэ компанид авсан багхгүй. Энэ 550 сая доллар хайш орсон гэхээр компани буюу бизнесийн өвчлөр ороагүй. Энэ шал өөр зүйл рүү орсон. Сая хилдэг энэ нийгмийн одоо бэлэнчлэх сэтгэлгээ халамж руу орсон. За, дээрэс нь засаг хоёр ч удаа татварын урьдчилгаа маягаар энэ компаниас мөнгө татчихсан. Дээрэс нь хувийн компани дээр байсан одоо энэ таван толгой гашин сухатын жиглийн авцамыг энэ компаниар үр тавилаад мөнгөний тийш нь өгүүлчихсэн. Гэх мэтлэн дандаа улс төрийн шийдвэрээр улс төрийн хүрээнд бизнесээ төлүүлж чадахгүйгээр хараат тусаар үйл ажиллагаа явуулж ирсэн. 20 оноос хойш байсан засгийн газр бол 16 оноос хойш байсан засгийн газр бол энэ зүйлээс татгалцсан. Тэр одоо ч гэсэн одоо ингээл санхүүгийн ийм хэцүү үед хүүхдэд 100 мянган хүүхэд болгон 100 мянган төгрөг тарааж байгаа. Энэ дараа нь бас танай дээр өөр болж үлдэх. Үгүй энэ манад тамаглав. Гэтэ дараа нь ингээд танахаас аваад өгчдөг юм шив сан нь хоосорцсон өрөнд орчхороо. Ер нь 16 оноос хойш энэ улс төр бизнес санхүүг ялангуяа төрийн санхүүг салгаж тийм ээ ашигтай ажилуулахын боломжийг бүрдүүлэх энэ үлгэр жишээ за энэ төрийн сайн менежмент гэдэг харуулах үүргийг бид нар авч ажилласан шүү дээ. Энэ үүргээ бол хариуцлагатаар биелүүлсэн. За, яагаад түрүүн хэллээ шүү дээ ногд тал шиг мөшгөө ярьлаа. Бид нар тэр 550 сая долларын хэмжээний өр хүү тэр хэмжээний тохирох нүрсийг олборлоод зардлаа гаргаад өгч ирсэн шүү. Компани бол зөвхөн үр дарах зохион байгуулалтаар л явж исэн. А ер нь үүнээс цааш одоо төргийнт энэ үрийг дар энэ мөнгийг гарга гэсэн тушаал гаргах нь одоо магадaltaа шүү дээ. А тэгээ ер нь тийм тохиолдолд одоо тэгээд бизнесийн зарчмаар ажиллаа гэд сөрөх боломжтой юм уу? Үгүй ээ би одоо боломжийг бол бүрдүүлж байгаа. Бидний хөрөнгө оруулалтыг ийшээ хийж байгаа гэд засгийн газар сая 7-р сард Эрдэнэ төвлөрийн үйл ажиллагааны үндсэн чиглэлийг баталж өгсөн.
За одоо Эрдэнэс таван толгой офицет компани буюу таван толгой ордыг цогцоор нь хөгжүүлэх ерөнхий гадарлагын гадаргын ерөнхийлөгөө бизнес төлөвлөгөө үндсэн чиглэлийг баталж өгч байна. Энд бол зөвхөн та нар энэ төслүүдийг хийгээд ашигтай ажилуулад хяналтын сайн тавиад энэ ашигаараа босож төслүүдээ санхүүжүүлээд энд маш том хэмжээний үйлдвэрлэл технологи анхны шат хагас болон бүтэн боловсруулсан нэмэгдсэн үр дүнгийн гэсэн эцсийн бүтээгдэхүүнийх паркинг зохион байгуулах гэдэг үүргийг бидэнд өгч байгаа. Энэ бол бизнес. А цаашаа эн чинь 87% нь иргэд одоо юу гэдэг нь төр өөрөө эзэмшиж байгаа хувьцаанаасаа ногдлоо ашиг одоо хувьцаагаа авчих учраас энэ бол төрд өөрт нь ашигтай. Тэндээс ч гэсэн иргэдэд очих учраас энээс хол байх нь төрийн өөрийнх нь үндсэн чиг үүрэг гэдэг энэ одоо харилцсан үүргээ хүлээлцсэн юм шийдвэр гарч байгаа байхгүй юу? Тэрийг манай төр одоо л ойлгож байна гэж. 17 оноос хойш ойлгосон. Тэгэд амьдрал дээр буюу яг засгийн газрынхаа төвшөнд хатуу барьсан энэ зарчмыг. Аа. За тэгвэл болж байна тий. Нэг хувьцаанд хэдэн төгрөгний ноглож өгчлөө сая. 81. Тэгэхээр бол ингээд 81 гэдэг нь Монгол үндэ дээр зээлийн хувь 10 байгаа гэхээр 81-ийг 10-аар үзүүлээд гээ ингээд бодох юм байна л да тийм ээ. Ер нь бол 800 төгрөг орчин байх юм байна. Тийм үү тий. Ноглолын хэрэв өгөөж нь 10% гэж үзэх юм бол жилийн өгөөж. Тэгээд тий жилийн өгөөж нь тэгэхээр тодорхой хэмжээний бас үнцэн тогтчихж байгаа л асуулт явж байна л да. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Newcom компани төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн Орчлон эдийн засагч Бэлгүү Нар уригдж ярилцлаа. 1072 хувьцааны ноогт ашиг тараадаг нь бол мэдээж зөв тий. Энэ ингээд та нарын 1072 хувьцаа бол одоо ингээд үнцэнтэй зүйл шүү гэдгийг хамгийн анхны удаа одоо ингээд мөнгөний хэлбэрээр мэдрүүлж байгаа зүйл болсон. А бас нэг одоо ноогт ашиг тараасан нэг давуу тал бол одоо өөр төрлийн хөгжүүлэлт хувьцаат компаниуд та бас нэг тохио олж штэ тий. Та нар ингээд хувьцаат төрлийн хөгжүүлэлт юм нээлттэй хувьцаат компани бол одоо ингээд ноогт ашиг тараах ёстой. Эхнээсээ ингээд сүүлийн 10 жилд байгуулагдсан компани ингээд тарааж байхад та нар юм бодооч гэсэн нэг юм жишээ тогтоох бас нэг хэлбэр гэж бодож байна. А харин санхүүгийн юм хүнд хэцүү байгаа хувьд хүнд нөхцөл байдал байхад одоо ингээд бондуудын эргэн төлөлт 21 оноос эхэлнэ. Тэ төсвийн орлого бүрдэхгүй байна. Энэ үед харин тэгээ үр яаж дарах нь вэ? Одоо тодорхой бос байгаа шүү дээ. Тэ бидний кармандаас татвар нэмээд дарах ч юм уу? Энэ дээр бол ерөөсө хариулт хэлээгүй байгаа. Харин тэр баг үр дарахтаа баг ашиглах нь зүв байсан юм шүү ч гэж ярьж байгаа эдийн засагчд байна л да. Таарын хувьд энэ тал дээр юу бодож байна? Маш тодорхой хатуу байх хэрэгтэй байдаг хүн. Ер нь том хувьцаа эзэмшигч, дунд хувьцаа эзэмшигч, жижиг хувьцаа эзэмшигч байх ёсгүй. Компанид хувьцаа эзэмшигч бол адилхан тэгш хэрэгтэй байх ёстой гэсэн байрыг байр суурь хатуу байдаг. За төр ийм хүнд байдагэд жижиг хувьцаа эзэмшигчдэд мөнгө өгөхгүй гэдэг байр сууриас нь хандхыг бол өглөн шүрхгүй. Тэр тухайн ногц ашиг өгөөгүй нэг жилийн асуудал дээр ч гэсэн энэ дээр бас тодорхой өөрийнх нь байр суурийг илэрхийлсээр байсан. Одоо ч гэсэн илэрхийлж байгаа. Таарын хувьд юу гэж бодож чинь энд компанид өөр одоо хөрөнгө оруулалт байж болох байсан юм. Энэ мөнгөөр сайн зас хөлөл гэж ярьдаг. А сайн зас хөлөл чи юу бүрдүүлдэг юм бэ гэхээр олон компанид, олон том компанид олон хувьцаа эзэмшигч нар хувьцаа эзэмшиж тэр компанийн удирдлагуудаас хариуцлага нэгч эхэлдэг. Эсвэл хариуцлага нэгч эхэлдэг тийм. А тэр хариуцлагын бүр одоо тэр компанидаа дэше очоод а компани хариуцлагатай болж гинэ гэдэг чинь бас улс төртөөгөө харьцдаг компаниуд ч гэсэн тэр хэмжээгээр хариуцлагатай болно. Нөгөө тал нь ч гэсэн тэр хариуцлагын хамт хүлээж илүү хариуцлага. Ерөнхийдөө бол энэ сайн засагчлалтын бий бод одоо маш том суурин гэж боддог байхгүй юу. Одоо би зүгээр өөр дээр авч үзэж гин гэвэл энэ хувьцаа ногдл ашиг нь 80 мянган байноу, 800 мянган байноу, 80 сая байноу тийм. Тэгвэл надаа юу ойлгуулсан гэхээр би чинь бас нийгэмний эзэн юм биш үү? Цаа чи ингээд компани ашигтай ажиллаад байгаа юм биш үү те? Тэгээд ингээд яг нэг тийм өөр энэ бол одоо маш нэг тийм хүн ажилд эзэн байна, юмд эзэн байна гэдэг чинь өөрөө тэр хандлага нь маш өөр байхгүй те? Бид бол бизнес хийж байгаа хүмүүс. Төрийн ч ба хувийн ч ба тийм ээ. А бизнес бол тэр чигээр эрсэлтүнд, банк эрсэлтүнд донд явдаг. Хамгийн том эрсэлт бол иргэд хувьцаага чи зүггүй зараад эхлэх юм бол энэ том эрсдэл байхгүй. Хуу хүн талаас эрсдэл бас. Одоо чи сүүлийн үеийн хүмүүсд залуучууд маш их эдийн засгийн өндөр мэдлэгтэй болж байна. Одоо тийм ч зарагдах боломжгүй үсттэй. Хоёрт харилцаж байгаа нэг тийм шүү дээ. Нэгтлээ. Тэр үед. Одоо өнөөдөр нэгэхэд бол бүгд зарах байх. Яах вэ? Тэгэл зарчих гэж бүгд үхэхгүй. А нэгт тухайн хувьцаа эзэмшигчд өөрт нөхөрлөлтөө.
би нэг хөлтэй эзэмшиж алдчихаг юм. А нөгөө талд энэ хүн Монголын байгалийн байдлыг өгөөч гэсэн хүртэх боломжоо хүртсэн. Одоо бол хүчээрч гисэн шийдвэр гараад холбогдсон байгаа хгүй. Эндээсээ холдоо явчихж байгаа юм. Гуравт нь энэ олон хүн зэрэг зараад ирэх юм бол манай компани өөрөө юу дараагийн төсөл хөтөлбөрүүдэд хөгжүүлж явах нь тэгэлж шууд тэр 1072-т шууд зуралдаад шавруул унах байхгүй. Нэгдүгürt энэ одоо эрдэнэс тавталгын хувьцан дээр ингээд ноглож хөгжлөн штэ. Анч яг түрүү чи нөгөө ярдгаар үнэлгээний механизм тогтчихж байгаа байхгүй. Тэгэхээр бол одоо хоёр дахь зах зээлийг нээсэн тохиолдолд энийг зарахгүй. Хоёр дахь асуудал нь юу вэ гэхээр энэ дээр нэг чухал юм яваад байгаа. Бас бид нар бүгд энийг ярихгүй өнгөрч болохгүй байна. Юу вэ гэхээр одоо энэ иргэд рүү очиж байгаа энэ тавталгын хувьцааны ашиг байна тийм ээ. Дээрээс нь Монголын хөрөнгөний бирж дээр байгаа хувьцаануудыг бүгд ингэ харах юм бол одоо ямар компаниудын хувьцаа ашигтай вэ? Нөгөө л нэг уул уурхай салбарын компани хувьцаа. Нөгөө уул уурхай салбар чинь яа тэгвэл нийгмээрээ л ингээд ухдаг, төнхдөг, аялал гаргадаг гэж янз бүрээр л ярьдаг шүү дээ. Одоо манай уул уурхай нөхдөд чинь тэгтэл яаж гэнэ үү? Гол одоо тэтгэж байгаа эдийн засгаа тэтгэж байгаа салбар гэж баахан ярьдаг ус одоо иргэдийн юун дээр нь амдирал дээр нь бодитоор бууж ирчихсэн 80,000 төгрөг авч байна. Энэ чинь бас тодорхой хэмжээний мөнгө ядарсан айл бол мөнгө шүү дээ энэ чинь. Дээрэс нэмээд одоо юун дээр дөнгөж 2 жилийн өмнө бид нарын Эрдэнэс Орш гэж компани хувьцаа давхар бүртгүүлээ гаргасан. Одоо Монголын хөрөнгөний бирж IP бизнесээ шамгийн дээр ашиглаж байгаа хувьцаа болцсон байж тээ. Тэгэхээр нөгөө салбар гэдэг чинь өөрөө ямар чухал юм бэ гэдэг одоо ойлгуулж эхэлж байна л да. Ялангуяа энэ хямралын одоо үед бол уулуурхан салбарын одоо онцлог байдал бүр илүү томч харагдах болов уу гэж харж байна. Сая коронавирусээс болоод нүүрсийн тээвэр эрс багасж манай төсвийн орлого бүрдэхэд их хүндрэл учруллаа л да. Одоо ер нь тээвэрлэлт ямар байгаа юм бэ? Нэмэгдлээ гэсэн мэдээлэлүүд гараад л исэн. Ер нь энэ оны төлөвлөгөөндөө хүрч чадхаар байгаа юм. 6 сарын 10 хүртэл байдал хүнд байсан. За орлого бол 71% тасарсан. 71%. 6 сарын 10 хүртэл. За 6 сарын 10-аас хойш нөхцөл байдал бол хацсангүй гайгүй болсон. За ингээд 7 8 сард бол хивийн нөхцөл байдалд орсон. За 9 сард бол урт болон экспортын дамжин өнгөрөх чадвар бол яг өмнөх буюу өмнөхөөсөө за нэг 15-аас 16 орчим хувь илүү явж байна. Тэгэхээр бол хивийн нөхцөлтө орсон. Харин бүр юу гэдгийг төлөвлөгөөгөө нөхөх боломжийг бидэрт бүрдүүлж өгч гэж ойлгож байна. Аа. Нүүрсийн тээвэрлэлт ярахаар одоо бид нар төмөр замтай байсан бол гэдэг нэг юм харамсал ирдэг шүү дээ. За төмөр замгүйгээс болоод өнгөрсөн 4 жилийн хугацаанд л ихэд 5 тэрбум Америк долларын алдагдал гарсан байна гэдэг улсын хурлын дарга бас яриад лсэн. Яг харамсал яриад байна тийм ээ. Тэгээ ер нь төмөр замын асуудлыг яг одоо ингээд 50-50 км 50-50 км баригдсан байгаа лөө. 50-50 км баригдсан яг энэ асуудлыг шийдэх шиг өнгөрсөн жил шийдэж болохгүй юм уу? Асуудал нь баригдаж чадахгүй одоо өнгөрсөн жилүүдэд те өнгөрсөн 10 жилийн хугацаанд 18 оноос шийдсэн шүү дээ. Тэгээд хэлсэн үсүү гэрээ мэрээр байгуулсан. Энэ энийг одоо улс төржилт гэд ам тагилждаг. Энэ улс төржилт гэдгийг цаана яг юу гэдэг юм? Ер нь улс төрийн шийдвэрээр ажилласан гэдэг нь бол хөдөлгөөнгүй. Энэ бол цагаан дээр хараа бичигдсэн зүйл. Дээрээс нь ганцхан улс төрөөс гадна бусад олон юм зовоож ирсэн юм компаниг. Эдийн засгийн маш том үнэлтийн жилүүд бас 14 15 он тохиолсон шүү дээ. За дээрэс нь бүтээгдэхүүний тэр дотроо нүүрсний үнийн өөрийнх нь үн унсан. Худалдаж авахд цахаан хатан дээр 25 доллар хүрч ирсэн тохиолдол, хүрхгүй байсан тохиолдол байгаа шүү дээ. Ажилчдын цалин тавихгүй байх хэмжээний, тавьж чадахгүй байх хэмжээний хямралд өртсөн тохиолдлууд байна. Тэгэхээр юу н төмөр замын санхүүжилт мантай байсаа гэсэн үг үү? Энэ чинь мөнгөөр л хийн шүү дээ. Тэрнээс биш яриагаар хийчихдэг бол асуудал байхгүй. За дээрэс нь мэдээж улс төрийнхэн өндөр түвшний улс төрийн одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн түвшний албан тушаалтнууд нэгдсэн байр суурьтаа болж чадаагүй утсан. Энэ төмөр зам дээр хайшны явуулах юм, өргөн байх юм уу, нарийн байх юм уу гэдэг мархан олон жил энэ бизнесийг гацаасан шүү дээ. Танд одоо бизнесийн энэ компани яг бизнес талаас нь удирдах байгааг хүний хувьд тэдэн оноос төмөр зам барих боломжтой байсан даа гэсэн харамсал байдгүй. Ер нь бол улс төрийнхөө дотоод зөрчлийг тухайн үед бол төрийн өндөр албан тушаалтнууд
ойлголцоод за энэ Монгол улсын ирээдүйн хөгжлийн маш том суурь юм а гэдгийг тэр үед ойлголцож чадсан бол бид нар доорош 5 жил хэнэх байсан. 5 жилийн өмнө төмөр зунтаа болцсон байх боломж байсан. Энэ боломж үргэлжилсэн бол саяын 17-18 онд одоогийн орлого 2-2.5 дахин өсөх ийм тооцоо бол байсан шүү дээ мөнгө урсгалын үед бол. Тэр бол энэ нэг шийдвэрийн асуудал гэдэг бол өөрөө бас геополитик, дээрэс нь геоэдийн зэрэг олон талаас хамаардаг учраас энэ бол яг бизнес эрхлэгч миний хувьд бол одоо эдрээтэй асуудал олон байсан юм байна л гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Одоо энэ хоёр чиглэлийн төмөр замын санхүүжилтийг яаж шийдэж байгаа юм бэ? Нүүрсний борлуулалтын эрх өгөөд тухайн компани өөрсдөө борлуулад санхүүжилтэд шийдэж байгаа гэдэг үнэн үү? За, хоёр төмөр замыг бид 19 онд эхлүүлсэн. За, таван толгой зүүн баянгийн төмөр зам бол стратеги өндөр ач холбогдолтой төмөр зам. За, нэгтэн мэдээж олон төрлийн гарц, олон гарц бий болгоно. Одоо бол зөвхөн гашин сухад, таван толгой гашин сухад гэдэг гарцаар нэг замаар ганцхан одоо шугамар гарч байна шүү дээ. Энэ дээр бол бид бүх манай эдийн засгийн гол зангилаа бол тэндээр боогдож байна. За, энэ бие болсноор 3 шинэ гарц бий болно. За, дээрэс нь төмөр замын төв магистральтай холбогдно. Төв магистральтайгаа холбогдсноор Оросын Улмааны улс болон бусад 3 дахь зах зээл нийлүүлэх боломж нь бүрдэнэ. Өөрөөр бизнесийн хувьд бол өрсөлдөх чадварыг 4-5 дахин нэмэгдүүлчихэж байгаа юм. За, хоёр дахь нь бол энэ эдийн засаг тэлэх маш том боломж. Усны асуудал хүнд. Энэ усны асуудлыг шийдвэрлэхэд энэ томдлогоо зүүн баянгийн чиглэлээр явснаар хагас босруулсан болон бүтэн босруулсан нэмэн үр төгс шингэсэн эцсийн бүтээгдэхүүн. За, шууд босруулах юу борлуулах боломжтой энэ бүтээгдэхүүн бий болоод хэд дахин нэмэн үр төгс шингэсэн, хэд дахин өндөр үнээр зарах эдийн засаг тэлэх боломж үүсчихэж байгаа. За, стратегийн хувьд бол мэдээж хоёр хөрштэйг шууд холбогдох геополитикийн асуудал нь тэгээ давуу талууд бол тоочод баршихгүй шүү дээ. Энийг бол бид шууд санхүүжүүлж байгаа. Өөрсдөө шууд санхүүжүүлж байгаа тийм ээ. Эхний санхүүж. Өөрсдөө нүүрсээ борлуулчаад борлуулсан орлогоороо тухайн компаниа санхүүжүүлж байгаа гэсэн үг. Өөрөлдөх юм бол манай компани өөрийнхөө санхүүгийн чадварт тулгуурлаад хөрөнгө оруулалт хийж байгаа. Эхний 750 тэрбумыг бүрэн санхүүжүүлээд дууссан. За, одоо хоёр дахь шатны тусгай чиг үүргийн компани байгуулагдсан тохиолдолд бид хувь оролцоогоо тодорхой болгоод дараагийн шатны техник эдийн засгийн үйлчлэл дурдсаны дагуу ажлыг гүйцэтгэх нь хамаарах санхүүжилтийн хийхэд билэн. Яг энд ийм хардлага яваад байсан л та. Тухайн одоо гүйцэтгэл хийж байгаа компанид нүүрс өгөөд тухайн компани цаашаа борлуулах нь магадгүй нүүрсний үнийг унгах ийм санхүүжилт болж байгаа юм биш үү гэсэн ийм хардлага яваад байсан. За, нөгөө төр нь бол таван толгой гашин сухат энэ төмөр зам. Энд бол манай таван толгой төмөр зам гэдэг Эрдэнэс таван толгой компани 66% нь эзэмшдэг энэ компани ажилтны. За, энэ компани бол тусгай чиг үүргийн компани төмөр замын. Энэ компани бол хариуцж үйл ажиллагаагаа явуулж байгаа. За, энэ дээр бол офтек гэрээ явуулж байгаа. За, офтек гэрээ бол тодорхой тоотой жилд хэмжээтэй. А, тэр хэмжээнээс нь бол манайх илүү олборлогддог учраас компанид эрсдэлгүй хэлбэрээр энэ санхүүжилт явуулж байгаа. За, энд бол бид нар 986 сая долларын санхүүжилтийг хийх ажлыг одоо ямар нэгэн байдлаар саадгүй зохион байгуулалт явуулж байна. Эхний санхүүжилтийг бол бид нар өөрийн санхүүжилтээр хийсэн. 110 сая долларыг одоо 19 онд шүү дээ, тийм үү? За, дараагийн санхүүжилтийг офтек гэрээний хүрээнд цаад худалдаа авч компанидаа манах давхар гэрээ байгуулах замаар өөрөлдөө нүүрсний үнийн эрсдэлт орохгүй, үнийн бодлого уналтанд орохгүй хэлбэрээр зохион байгуулж явж байгаа. 5-7 гашуун сухатын чиглэлийн төмөр замын гүйцэтгэлийг Bod International хийж байгаа тийм. Ерөнхий гүйцэтгэгч компани. Ерөнхий гүйцэтгэгч компани. Тэнд яг тендер зарлаж Bod International ялсан уу? Яаж сонгоншил харуулт явагдсан бэ? Таван толгой гашуун сухат чиглэлийн төмөр замыг ямар компаниар гүйцэтгүүлэх вэ гэдэг ажил бол олон жилийн хугацаанд яригтаад сонгон шалгуулалт болон санал аваа явж байгаа юм байлээ. Явсаар ирсэн гэж ойлгосон бид. За, тэгээ энэ хүрээнд бол үндэсний аюулгүй байдал холбогдох байгууллагуудын төвшөнд судалгаа явуулаад сонгон шалгуулалт явагдсан юм байлээ. 3 компани оролцсон гэж ойлгосон. За, 2 нь бол хятадын талын компани, хятад одоо талын хөрөнгө оруулагчтай компаниуд байсан. Нэг үндэсний компаниудын одоо консорциум гэх юм уу нэгдэл нэгийн компани явсан юм билээ. За, тэгээ тэрийг шалгараад одоо хариуцаа явж байгаа гэж бид ойлгож байна. Тэр олон жилийн өмнөөс сонгон шалгуулалт хийгдсэн гэсэн үг. Сонгон шалгуулалт яваад тэгээд сонгон шалгуулалт нээлттэй бол чадсан. Компаниуд саналаа тавиад тэрийг нь судлаад эн чинь бол зүгээр нэг 2 хүн аваад ч гэдэг юм уу 3 компани нийлээд хийчих ажил биш л дээ. Маш хэмжээний санхүүжилт шаардлагатай. Бэлэн мөнгөний байнгын одоо юу гэдэг нь
дутагдалд ордог эрсдэл бий болдог. Тийм учраас тэрийг таслахгүй байна гэдэг бол одоо энэ шин машины бензин тасалж зогсож шít тийм үү? 1 минут 1 секунд зогсохгүй байх үүргийг хүлээсэн хариуцлагатай компани байх хэрэгтэй. Байх хэрэгтэй. За. За 2019 онд Эрдэнэс таван толгой компани IPO гаргах гэжсэн. Нээлттэй компани болж олон улсын хөрөнгө бирж дээр нээлттэй компани болох байсан боловч энэ ажлыг ингээд тодорхойгүй хугацаагаар ингээд хойшлуулчихсан тий. Хойшлуулсан уу бүр зогсоосон уу? Улсын хурлаас таван толгой ордыг тооли хүчингүй болсон тий. Үгүй. Улсын хурлын тогтоол байж байгаа хэвээрээ. Хоёр дахь хэсгийг. Үгүй. Улсын хурлын тогтоол хэвээрээ байгаа. Огт оролдоогүй. Чиглэл өгсөн. Таван толгой ордыг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах ажлыг эрчимжүүлэх, төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх. За ингээд ижүүрэн ажур төрвийн паркийг ингээд зохион байгуулах юм үргэлж хүсэн. За энэ хүрээнд засгийн газар чиглэл өгөөд тогтоолоор. Тогтоолын дагуу засгийн газраас хэд хэдэн тогтоол гарсан. За саяын ярьж байгаа IPO-той холбоотой тогтоол бол нэг тогтоолын нэг хэсэг нь л дээ. За хөрөнгө босгох гэдэг асуудал байгаа. Тухайн үед бол 5 тэрбум доллар энэ таван толгой ордыг бүхлээр хөгжүүлэхэд бол хэрэгтэй юм байна гэдэг ийм санхүүгийн төсөөлөл хийдэжсэн. IPO-той холбоотой төсөөлөл. Ер нь таван толгой ордыг IPO зүгээр нэг хэсэг нь. За ингээд энэ 5 тэрбум доллар юм уу, 6 юм уу, альсвал 3 юм уу, 2 юм уу гэдгийг бол энэ олон улсын санхүүгийн байгууллагуудтай, зөвлөх компаниудтай энэ эдийн засаг шинжээч нарт ажиж эхэлсэн. За энэ дотроос бол нэг дөрвийг нь ер нь хэрэглээ. За тэр дотроо ер нь IPO бол их зүгээр юм байна. Ер нь бол хөрөнгийн зах зээл юу 2 дахь зах зээл дэлхийн нийтэд бол хамгийн их хөгжсөн. Хамгийн чухал нь компани ил тод нээлттэй болгоно. Нээлттэй болгоно. Гадны хөрөнгө оруулагчдыг оруулж ирж Монгол олон улсын зах зээл дээр анхаарлын төвд очих болохгүй хийчээд эргээгээд нөгөө нэг санхүүгийн зардал буюу хүүгийн төлбөр алдаа эрсдэл байхгүй өөрийнхөө хөрөнгөө игээд тэр төсөл ашигтай байх юм бол тэр төслөөс хөрөнгө авна. Ашиггүй эрсдэлтэй байх юм бол тэр хөрөнгө алддаг. IPO хэрэгээ олон улсын хөрөнгө бирж дээр гаруулчихвэн төргөний хичнээн долларын хөрөнгө оруулалт татан төлрүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй байсан. Тэгээд энэ олон улсын байгууллагуудтай ажиллаад ер нь 3.7 тэрбум доллар шаардлагатай. Энэ төсөлд нийт 5 гэж яриад байдаг шүү дээ. Тэгэхээр энэ 5 биш 3.7 цогцоор нь хөгжүүлэхэд. За энэ дотроо 1 тэрбум долларыг нь Эрдэнэс таван толгой хувьцаат компани өөрөө хариуцах ёстой. За энэний 469 орчим сая долларыг бид нар хариуцчаа явж гээ. 50 орчим хувийн өмц. За өөрөлдөх юм бол 1 тэрбум. За 1.3 орчим тэрбум долларыг олон улсын хөрөнгө оруулагчдаа за технологийн зээлээр за альсвал IPO босгох хамтарсан компани аж ахуйн гэж байгуулах хувь эзэмших гэдэг энэ дөрвөн юм судлагдаад явчих. Энийн нэг нь IPO багхгүй. За тэгээ IPO сая яага болсон гэхээр эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдал бүх газар бий болсон. Одоо энэ коронавирус тийм ээ, ковид. Харин ч нүүрсний салбар сэргэж эхэлж байгаа үстэй. Гүй гүй. Сая энэ болох үед шүү дээ. Тэгэхээр энэ эрсдэлтэй. Энийгээ дагаад компани үнцний буюу нэгч хувьцааны үн бидний тооцоолсон хэмжээнд хүрэхгүй байх боломж үүссэн. За хоёрт нь ер нь энэ төслүүдийн эрчим зогссон. Ер нь ганцхан нүүрс биш бүх салбар шүү дээ сая. Бүх салбар өсчин хүртэл. За тэгэхээр өөр хөлбөр хай. Та нарт бол дөрвөн хөлбөр хай гэж хэлсэн. IPO-гийн одоо бол нөгөө гурвын хай гэсэн. Энэ гурвын хүрээнд бид нар 1.3 орчим тэрбум долларыг гадны хөрөнгө оруулагчтай босгох ажлыг зохион байгуулад явж байна. За үлдсэн. А ер нь бол бидний нүдэнд бол улс төржилтөөс болоод IPO зогссон гэж. Улс төржилт байсан. Үлдсэн мэдээж байсан. Тэгэхээр одоо IPO гаргана гэдэг чинь одоо манайд бол хайцангу бас ирэхэд мэддэг болж штэ. Бизнесүүд маань он дараалаад сайн IPO хийж, нээлттэй компани болоод амжилттай ажилтж, хөрөнгөний бирж маань идэвчж эхэлж байна. Тэг үнэхээр мэдхгүй болоод тодорхой хувийг ингээд IPO хийх чад тодорхой хувийг зарах чинь гэж яриад байгаа юм уу? Эсвэл үнэхээр одоо тийм хардлага дагуулахаар ажиллаад боловсруулсан байсан юм уу? Зарах чинь гэж яриад байсан шүү дээ, тийм ээ? Тий. Олон улсын хөрөнгөний бирж дээр санал болгоно. Тэг уурхач чинь ч үртэл юм манай жагсаал хийгээд байна шүү дээ. 5 хэсгээс бүрддэг шүү дээ. 5 хэсгээс бүрддэг. Бортолгоо, онч хараац, оосцэг. За тэгээд цанх гэдэг ингээд нэг 5 хэсгээс бүрдэж байгаа. За энэ 5 хэсгийнх нь зүүн цанх нь бол зүүн баруун гэж ангилагддаг. За зүүн цанх дээр нь одоо энэ Чалко компани гэрээ байж байгаа. Чалко компани гэрээтэй хэсэг буюу нийт ордын 980 сая тон буюу үүнийх нь 57% нь коксчх нүрс, бусад нь 43% нь бол хагас коксч болон эрчим хүчний нүрстэй хэсгийг нь бид нар компани болгоод Эрдэнэс таван толгой майнинг гэдэг энэ компани олон улсын хөрөнгөний зах зээлээр санал болгох гэж байна.
нэг хэсэг. За 30% нь бол энэ алга болж байгаа зүйл биш. Бид нар хамтарч хөрөнгө оруулалт татж байгаа асуудал байхгүй юу? 30% нь. Тэр 980 сая тонных нь за зөвөр эдийн засгийн агуулгаар 30% нь аваад энийг нь хүмүүс бүтээгдэхүүний хувьд бол цааш тийм болёо гэдэг санал тавиад энийг үрээ дамжуулж нөгөө усны асуудал, угаах үйлдвэр асуудал, цахилгааны асуудлыг, цахилгаан хамжийн асуудлыг шийдэл гэдэг ийм дэлхийн нийтэд хийгддэг зөв юу гэдгийг чөлөөтэй алхам л байхгүй юу? Энийг л хийх гэж оролцсон. А магадгүй энэ цаг үед ингээд хоёлаа төрүүлж ярьжсэн гаргасан бол өшөө илүү боломж нь байх ч байсан юм билүү? Тэр олон улсын өрнгийн бирж дээр IPO гаргах тал дээр та хэрийг үгүй бодож байгаа вэ? Цэвэр одоо юуны эдийн засаг санхүүгийн халднаас болвол гараад хөрөнгөө татаад явцсан болвол одоо нэг бодлын одоо айгүй хэмжээний хөрөнгө бүрд чинь нэгдүгээр нь хоёрдугаар нь манай Монгол улсын нэр хүнд чи одоо олон улсад бол үнэхээр одоо бид нар шалан дээр биш үү тийм үгүй юм. Тэгэхээр энд маань айгүй том нөлөө үзүүлсэн баг тийм. Сауди Араби гэх чинь нөгөө Сауди Арамкогоо гаргачихлаа шүү дээ. Сауди Арамкоч одоо дэлхийн хамгийн хүндтэй компани болоо ингэ явчихлаа. Адаглаа манай Эрдэнэс тавталга гарцсан байсан бол бид нарт дэлхийд тодорхой хэмжээгээр үнэлгэж байгаа юм байна тийм. Тийм л байсан болов уу. Таны IPO гаргасан хөнгөөрөө татан төлрөөсөн хөрөнгө оруулалтаараа юу хийх вэ? Төлөвлөгөө нь яаж өргөжчих вэ? Ер нь олон улсын хөрөнгийн бирж дээр нээлттэй компани болох ёстой юу гэж болох ёстой. Энд чинь нээлттэй байж ийж аливаа улс төр эсвэлтэй шийдвэр тийм энэ бүх зүйлээс ангид байх ядаж жирэгдийн ихтгэлцэл олон улсын хөрөнгө оруулагчдын хандлага гэж зөндөө өөрчлөлт юм. Энийг бол өөрчлөж байгаа. Хоёрт нь ковид гэдээ гараад ирсэн. Энэ эрсдлийг бид нар энэ 2 сая 500 мянган иргэнээ аваад төрөө аваад гарч зүрхэлсэнгүү энэ удаа. Гэхдээ боломж бол бидэрт байгаа. За, гуравтх нь би маш тодорхой шалтгаан хэлнэ. Компани үндс нь яг ийм байдлаар өндөр тогтоогддог байна. Одоо энэ шийдвэрээр 933 төгрөг буюу 15 тэрбум хувьцаатай 11.6 их найдын нийт өөрийн одоо хөрөнгөтэй компани багхгүй юу? А энийг гэхдээ 933 гэдгийг яаж тогтоосон гэхээр тухайн үед засгийн газар шийдвэр гаргаад 1072 за тэгээд сая төгрөг өгч байгаа тоолбот 933 гэдэг эдийн засгийн биш улс төрийн шийдвэрийн тоо багхгүй. А энийг одоо бид нар BDO болон Ernst & Young-та энийг ажиллаа явьж байгаа. Энэ бол ер нь бас тодорхой болох тал руу явьж байгаа. Санхүүгийн бодит үнэлгээ газар дорого баялагийг яаж үнэлж гаргаж ирэх вэ гэдэг бол өөрөө стандарт аргачлал байдаг. Энийний дагуу 3 тоо гараад бид нар энэ дээр бол одоо хэд ажиллаж байна. Ингэжээч 11 юм уу 12 юм уу 13 их найдын үнэлгээ бүхий компани юм уу энийгэ тогтоосны дараа энэ хөтөлбөр хийгдүүлээ 5.1 хэдэн 1 тэрбум доллар байх юм бол бид энэний 40% бодохоор 2.4 орчим долларыг чөлөөтэй гаднаас босгох боломжтой. Миний ойлгосноор IPO дотор бол эрчим хүч цахилгаан станцынхаа үйлдвэрлэлийн ажлыг бол оруулааг байгаа тийм хөрөнгө оруулалтыг. Тэн дээр чи нэмээ дахиад одоо тэрбум 100 доллар ингээд бас хэрэг шаардлага гарна тийм. А тэгэхээр би бол одоо танд шууд санал тавья. Манах за манахч байх албагүй. Ерөнхийдөө бол одоо нүүрсэн цахилгаан станц ялангуяа говьд нүүрсэн цахилгаан станц байрхын оронд нүүрсэн цахилгаан станцаас илүү хямдар а танай компаниас нэгч төгрөг гарахгүй төсвөөс нэгч төгрөг гарахгүйгээр илүү хямдар сэргээлт хэрчим хүчийг хүчээр танай уурхаа болон танай одоо уурхаа ирээдүйн бүтээн байгуулалтыг бүрэн хангах боломж байгаа шүү. Тийм учраас та бас тэрийг нэгт бодож үзээрэй тий. Бид нар бол одоо байнгын тэр ажлаа эхлүүлэхэд бэлэн. А тэгээд бид танд одоо хариуцлагатайгаар хэлчих. Нүүрсэн захлаа станцаас хэм тарифаар бид нар одоо нийлүүлэх боломжтой чадна. Өөр нэвтрүүлэг одоо бодлоо яваа. Гэтэ ер нь бол зөвл санал та. Чигсэн тэр бол одоо тус нэмэр болно. Одоо Гонконг гэдэг юм уу гадаадын бирж гараад бид нар одоо цахилгаан эрчим хүчээ сэргээлтэх шийдэж гинэ гэвэл тийм том ордыг сэргээлтэхээр шийдэж гинэ гэхэл тэр ч гэсэн ер нь танаа IPO үнэлгээнд ч гэсэн одоо сайн нөлөө үзүүлэх байх гэж би бол дотроо баттай тий. Ер нь цахилгаан станц барих төлөвлөгөө нь ямар төлөвлөгөө байгаа? Одоогийн төлөвлөгөө нь бол энэ үндэсний их хөтэй байгуулалтын төвлөрс энэ 5 толгоо бүлэг орд басын бүсийг иргэн тойронд бий болно. Одоо сүүлийн бидний ирэх 6 жил энэ бол эрчимтэй явагдана. За энд бол хоёр зүйл бол маш хэрэгтэй. Эхнийх нь бол усны асуудал. Хоёр дахь нь эрчим хүчний асуудал. Ус эрчим хүч хоёрын асуудлыг шийдчихэд бидэнд бол нөөц нь байна. Капитал уу ажиллах хүч нь байна. Энэ дөрөв нийлгээд бүтээж чадахгүй хийж чадахгүй бол байхгүй. Эрчим хүчний хувьд бол 5 толгой ордын нэг 51 мянган хүн амтай хот суурин буюу суурьшлийн бүс
ертөнцийн хот гэж хотыг байгуулах ажил ингээд төлөвлөгдөд явж байна. Одоо байгаа тэнд иргэдийн тоо 29 төр оролцоо. Төрийн төлөвлөгөөний хүрээнд явж байгаа л да. Гэтэ энийг бол мэрэгжлийн урт хугацаанд хамгийн зохистой хэлбэр төлөвлөсөн гэж ойлгож байгаа. За 30 сая тонн угаах хүчин чадал бүхий угаах үйлдвэр баригдана. 450 мегаваттын цахилгаан станц баригдана. За усан хангамжийн асуудал шийдвэрлэгдэнэ. За хүнд хөнгөө үйлдвэрүүд, за дээрэс нь 5 толгой зүүн баян 5 толгой хашин сухаж чиглэлийн төмөр замыг дагсан, зам дагсан хөвгчлийн хид хідэн одоо нэмээ өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйлдвэрүүд, угаах үйлдвэр, коксийн үйлдвэр, гангийн үйлдвэр, цаашлах хүн технологийн одоо давхар одоо технологийн үйлдвэрүүд баригдах эцсийн бүтээгдэхүүн бий болох тэгээ ган гангаас гарах эцсийн бүтээгдэхүүн гэдэг ингээд өргөжлөөд явна. Төв магистральтай холбогдно гэдэг. Энэ бол маш том их бүтээн байгуулалт буюу эдийн засгийн хөрөнгөлийн жилүүдийн эхлэлний энд тавигдах юм байна. Ордын яг энд хэмжээд 245 мегаваттын цахилгаан станцын үндсэн шаардлага байгаа. Үүнээс нэмэгдэх боломжтой. Зөвхөн 5 толгой дээр. За, хоёр толгой дээр бол 270 гэж яригддаг. Ингээд нийлээд 525 мегаватт. За, манай 450. Одоо танах дээр 50 байгаа. Дахиад 50. Дахиад нэмэгдэх юм шаардлага үүснэ. Тэр эрчим хүчний дутагдлт бол аль аль нь орох вэ? Харилцан хангаад явах боломжтой. А 450 мегаваттын цахилгаан станцын тусгай чиглэлийн компани болон хөрөнгө оруулалтын асуудал ихний байдлаар одоо засгийн түвшинд шийдэгдэж явж байгаа. За эргэжчил бол бүтээн байгуулалтын ажлууд эхэлнэ. 2003 он гэхэд 2023 он гэхэд бол ер нь энэ ажлыг одоо юу гэдэг нь 50 буюу түүнээс дээш хувьтаар гүйцэтгээд эхний төрбийн ажилд орохоор юм уу ийм хэмжээнд төлөвлөлтөө явж байгаа. Тэгэхээр тэрийг сэргээх хэрчм хүчээр төлөвлөсөн үү? Одоо нүүрсний цахилгаан станц. Гэтэ сэргээх хэрчм хүчийг ер нь бол энэ суурьшлийн бүс болон хүнд хөнгөө үйлдвэрүүд баригдана. Хойч юм бол энержигийн асуудал бол энержигийн асуудал гээд орон нутгийн тав тухай орон нутгийн гэдэг байсан. Одоо сумын асуудал, аймгийн асуудал гэдэг утгаар нь хайдаг байсан хүмүүс засгийн түвшинд аваад энийг нэг том бодлогын өрөөнд шийдвэрлээд ерөнхий төлөвлөгөөнд батлаад явж байгаа. Энэ бол том алхам байхгүй. Тэгэхээр одоо жишээ нь танай компанийн хувьд бол Өмнө Говь аймагт өмнө цогццын цахилгаан станц 50 мегаваттын цахилгаан станцыг бүтээн байгуулалт хийжсэн. Одоо хоёр талаа дээр төсөл хэрэгжүүлэх гэдэг яригдчихаа тий. Гэтэл одоо л танайх эдийн санал тавьж байгаа хэрэг одоо ийм уялдаа байх. Монгол компаниудын уялдаа байхгүй нөө өмнө ягаад тавьж болоогүй юм бэ? Бид нэр ягаад гэвэл бас мэдж байгаа уул уурхад бол эрчим хүч хэрэгтэй. А ямар эрчим хүч хэрэгтэй вэ гэхээр тогтвортой эрчим хүч хэрэгтэй. Хилбилцдэг эрчим хүч бол байж болохгүй. А ялангуяа оюутлогоо шиг ийм далд уурхай үйл ажиллагаа явуулж байгаа. А тэгээд бид нар өөрөө бас хэлж байна. Оюутлогоод өнгөрсөн он 500 мегаваттыг 9 центэс доош барих санал өгсөн. 9 тариф нь болоод 9 центэс доош байна гэж баталгаа гаргаад өгсөн. Тэгээд бүрэн оюутлогоогийн эрчим хүчний хэрэглэг тогтвортойгоор хангах тийм шийдэл бид нэр сүүлийн одоо 4 жил гадаадынхаа зөвлөхүүдтэй ажиллаад, SoftBank-тайгаа ажиллаад, маш том том техникийн компаниудтай ажиллаад шийдлийг нь одоо яг тэнцвэргийн түвшинд боловсруулад тэгээд энэ жилээс ерөнхийдөө бид нар яг шийдэл дээр нь тохирч байгаа, тогтчихж байгаа. Одоо оюутлогоогийнхэн ч гэсэн хараа техникийн зүгээс бол одоо маш найдвар 99.9% найдвартай цахилгаан эрчим хүчээр хангаж болох юм байна гэдэг дүгнэлт гаргацсан тийм. А нөгөө талаас нь бол одоо энэ нь бол нүүрсэн цахилгаан станцаас тариф нь бага юм байна гэдээ бас одоо өөрсдөө ойлгоцсон, бид нар ч гэсэн одоо ойлгоцсон байгаа. Энийн үндсэн дээр бид нар ч гэсэн одоо яг 5 толгой ордыг ч гэсэн яг одоо энэ батарей, нар, салхи хосолсон ийм аргаар шийдэх бол бүрэн боломжтой болсон юм. А энэ яг боломж нь бол одоо техникийн хөвд бол одоо өнгөрсөн жилээс л яг энэ боломж нь өртөг эдийн засгийн техникийн огтлцол нь ингэж бүрдэж эхэлж байгаа байхгүй юу тийм. А өмнө нь болохоор батарей нь жоохон үнэтэй, хэд хүнтэй байгаад гэдэг байсан. Өнгөрсөн жилээс эхлээд ерөнхийдөө бол яг нүүрсэн цахилгаан станц, шинэ нүүрсэн цахилгаан станцын тарифыг шинэ ижил төвшний тогтвортой эрчим хүч гаргах сэргээх эрчим хүчний цахилгаан станцтай харьцуулбал сэргээх эрчим хүчнийх нь тариф нь илүү хямд болчиход байгаа. А миний өхөө хүний бодол гэвэл 1 тэрбум долларын нүүрсэн цахилгаан станц дээр ялангуяа өнөөгийн зах зээлийн нөхцөл байдал мөнгө босгох бол бараг л боломжгүй. Гадаадын зах зээлээс бондоор ч юм уу ямар нэгэн IPO-гоор ч юм уу ягаад гэвэл бүх хүмүүс бор нүүрснээс татгалзаж байгаа. А ялангуяа нүүрсэн цахилгаан станцаас бас татгалзаж байгаа тийм. 12 оноос хойш 4 цахилгаан станцын техникийн эдийн засгийн үйлчлэл
хатуугаас олсон болоогүй хийгдсэн байдаг. Тэгээд тий, дөрөвч хөнгө оролтын хувилбар нөхцлүүд яригдаад. Тэгээд энэ дөрвөн дундаас одоо эрчим хүчний эрдэм шинжилгээний хөрөлгөөс нь тавтах техникийн дэмжлэг гаргаж ирсэн юм байна. Одоо энэ дээр бид нар ажиллаж байгаа. Тавталгаа цахилгаан станц гэж тусгай чиглэлийн компани байгуулагдсан. Энд бол нэг 737 сая доллар шаардлагатай. За цахилгаан дамжуулах шугам нь бол 50 гээд ингээд нэг 787. Үнийн 237 сая доллар буюу 30% нь бол эрдэс тавталгаа босгоно. Босгох бүрэн боломжтой. А хэрвээ ойлцоогийн 270 одоо ицсэн байдлаар батлаад нь шүү дээ. Уралдаанд одоо баталгаач болно тийм үү. Энэ ороод ирсэн тохиолдолд энэ бол баталгаатай жилийн 212 орчим сая долларын бүтээн хэрэгсэл байхгүй. Тэгэхээр энэ цахилгаан станц бол эдийн засгийн хувьд бол маш ашигтай төсөл. NPV одоо IRR тийм ээ. Энэ талаас нь бол бид маш судалж үзсэн. Кампан бол 2021-22 оны хугацаанд бол 30% өсөж өгөх бүрэн боломжтой. Тэгэхээр эдийн цэвэр ашигтай гэж болохоор. Дээрэс нь танаа 50. Нэмэх нь 50 тийм ээ. Энэ 100 бол том толгой хөдөлт хэрэгтэй. Дээрэс нь та нар төвийн шугамд шумдаач нийлүүлж болно. А та бүхний одоогийн нийлүүлж байгаа одоо мөнгөнд юм байна шүү дээ. 1 кВт-ийн үнэ. Энэ үнэд бол мэдээж тодорхой өөрчлөлт хийх бах тийм үү. Ингээд харьцаагаа бид судалж байгаа. А яг 5 толгой цахилгаан станцэд та бас өөрөө хэлж байна. Оюуд толгойн хэрэглээ бол 270 мегаватт. За бүр эд ачаал нь бол 290 мегаватт гэж явж байгаа. А тэрэнд бол одоо 450 мегаватт, за 300 нь яг ингээд өдөр тутмынхаа ачаал өгч чинь 150 нь бол резерв запас дээр зогсож байгаа юм. Яг бол оюуд толгой чинь нэг турбин байхгүй бол заавал тэр бэлэн байдалтай байх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр оюуд толгой цахилгаан 5 толгой цахилгаан станц зөвхөн оюуд толгойн цахилгаан станцыг хангах тийм төсөн шүү дээ. Тэрнээс биш одоо 300-ийн оюуд толгойд өгчөө 150-ийн 5 толгойд өгнө гэсэн тийм үйлбэр бол асар хэцүү. Ялангуяа оюуд толгойн хувьд бол одоо хүлээж авах хэрэгтэй тийм. Тэгэхээр ахиж төсөл боловсруулж эдит хэрэгцээ бол хэрэгцээ нь бол байгаа. А нөгөө талаас одоо манай нүрс баяжуулах үйлдвэр ихэд 50 мегаватт хэрэгтэй. А тэгэл би бол одоо анхны удаа би одоо бүр миний одоо за би 10 жил ажиллалаа Монголд. Анхны удаа төрийн хүнээс NPV IRR гэдэг үг би сонсч үзчихвэн. Анх удаа одоо төрд ажилладаг хүнээс NPV IRR гэж одоо сонсч маш сайхан байна л да тийм. А тэгэхээр би дахиад танд одоо ингэж бүр дахиад тодорхой санал болгочихъя. Та бол юу гэдэг юм гэхээр за эрдэс таван толгойд бол одоо 200 сая долларын хөрөнгө оруулалт цахилгаан станцанд хөрөнгө оруулалт хийх одоо тийм хөрөнгө байна тийм. А нөгөөхөөсөө бол одоо энэ оюуд толгой цахилгаан станц нийлүүлэх нь ашигтай юм байна а IRR. Тийм учраас эрдэс таван толгой тэрч гэсэн ингэж нийлүүлэх боломжтой одоо тэрийг манай төсөлдэр бас хөрөнгө оруулагчаар орж иж болно шүү. Бид нар бол одоо тэрийг заавал 100% хувийн хвшлийнхэн хийнэ гэсэн юм бол байхгүй. А консорциум нь бүрдсэн байгаа. Гадаад дотоодын Японы манайх SoftBank гэдэг. А тэн дээр одоо бас төрийн компани Эрдэнэс Монгол ч юм уу, Эрдэнэс таван толгой ч юм уу бид нар энэ дээр хөрөнгө оруулалт хиймээр байна. Ер нь одоо нэрчим үз сэргээлт хэрчим үз чинь NPV IRR-ийн ашигын үед одоо өгөөжийн үед бол сайн юм байна. Бид нар ч гэсэн сонирхоод хамтраад хөрөнгө оруулалт хиймээр байна гэвэл бид нар нээлттэй шүү. Юу дундчаар хэд байд юм бэ энэ сэргээлт эрчимчний одоо IRR ч юм уу эхний төлөвт хугацаа нь сэргээлт эрчимчний хувьд өндөр биш за нэг 10-12% IRR тий Тэр нь юугэр гэсэн үг ээ одоо дотоодын өгөөжл гэсэн үг л дээ жилийнх нь өгөө одоо төслийнх нь өгөөж гэсэн үг тий төслийнх нь өгөөж тийм баг байж чи өртгөө одоо баг байлгаад тий тэгээд таван дахь руу юуны хэлэх гэж штеп оюуд дахь руу одоо эрчимчний хэлэх гэж штеп энэ хинжээний одоо энерг хамтран ажиллах боломж санхүүгийн нөөц болцоогоо Монгол улс дотоод таалтаад байгаа хэрэг. Энэ алдж байгаа гол зүйл нь ерөөсөө төрийн нэгдсэн бодлого, улсын нэгдсэн ойлголт хэлэлцүүлэг. Тэгэхээр энэ түүхэн үеийг хэдүүлээ маш боломжтой ажиллахын тулд одоо бид бол ямар хүсэлт тавиад энийг шийдвэл явж байгаа юм хэрэг. Таван толгой ордын нэгдсэн төлөв анх одоо засгийн газрын төвшин одоо танай компани ч гэсэн нэрийг оруулаад явж байгаа юм дээр. Ингээд энэ дотроо бид нар дотроо бүх асуудал Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Экосус. Хүний эрүүл байх гол үндсийг та мэдвгүй. Энэ бол ус. Зөвхөн шүлэг эрсэр байх. Экос. Эрүүл амьдралын ус. Саяхан манай улсад суугаа хэдтэй элчин сайд ярилцлагандаа одоо ингээд манайх бол танахаас нүрсээ авч байгаа. А гэхдээ хэрэглээ багсантайгаар одоо ингээд овоолго үүссэн байж байгаа гэж ирсэн байсан. Одоо манад анхааруулга өгч байгаа юм уу? Яаж байгаа юм бэ? Цаагуураа бол далд
дипломат санаа байх шиг байсан л та. Тэгээ ер нь хэдтэй хэрэглээ бол нийт дэлхийн үүсний хэрэглээний 50% хятад хэрэглэдэг. Гэхдээ хятадын хэрэглээ буурч байгаа тоо гараад байгаа. Тэгэхээр энэ тоо ингээд цаашдаа ингээд эрчимтэй буурсаар байвал ер нь манай нүүрсний үн үнцэнтэй байх тал дээр ер нь бид нар яаж ажиллах ёстой вэ? Тэрэн дээр төлөвлөгөө байгаа юу? Бага. За бид бол тэрийг анхааралтайгаар одоо судалсан. Яг ямар агуулгаар нь хилчүү? Үнэхээр эдийн засгийн агуулгаар нь хилчүү? Эсвэл өөр дипломат тийм бодлого байна уу гэдэг талаас нь. А бидэнд юу сонирхолтой юм хэрэг ерөөсөө эдийн засгийн агуулга нүүрсний нийлүүлэлт маш чухал. За сүүлийн ирээдүйн 10 жилийн хугацаа ямар хэмжээний нүүрснийг нийлүүлэлттэйг хамарч ямар хэмжээний орлого авах уу гэдэг нарийн тооцоо бидэрт бол байгаа. Үнийн болон нийлүүлэлтийн бодлогын тооцоо. За бид бол коксч нүүрсний хувьд бол хятадд нийлүүлж байгаа коксч нүүрсний том хэрэглэгчийн хувьд за юу гэдэг нэг хятадын ер нь бол нэг нийт коксч нүүрснийх нь 20 гаруй хувийг манайх нийлүүлээд байгаа шүү дээ. Цаашд бол энэ манай бүтээгдэхүүн өмнөд бол хайцхгүй баг. Баг гэж үзэж байгаа. Сайн нөгөө нэг цагаан хатан дээр хидэх аврал бий болоод цагаан хатнаасаа богино хугацаанд ганц мод руу татах, ганц модын агуулх руу татах ажлыг бол энэ хятадын компаниуд өөрсдөө зохион байгуулсан. За өөрсдөө зохион байгуулад ганц модон дээр байгаа агуулхуудыг одоо 80 хүртэл хуваар одоо юу гэдэг нь нөөцийн төвлөрлийг бий болгосон. За энэ нөөцийн төвлөрлийг цаашаа нийлүүлэлттэй холбоотойгоор асууд үүссэн. Энэ асуудын юу гэхээр нөгөө угаах үйлдвэрүүдийн мөн коксийн үйлдвэрүүдийн, гангийн үйлдвэрүүдийн хэвийн ажиллагаанаас хамаарсан гэж ойлгосон бид нар. Тэгэхээр энэ ямар ч 9 сараас бол хайцсангүй татаа авалттай маш сайн явагдчихэйн. За манай цагаан хатны татаа авалт бол дундарсан. За одоо хуртын татаа авалт бол нэмэгдээ явж байгаа. Тэр юм жилийн жилд энэ явдаг процедурыг л ерөөхдөө өөрийнхөө хятадынхаа худалдаа авч талдаа югдгийн проблем үүсгээд нийлүүлэлтэн дээр гацсан гэдэг утгаар нь хэлсэн болов уу гэж өөдрөгөр ойлгохыг хичээж байна. За одоо хятадын гол худалдаа авч байдаг. Ер нь бол бидэртэй харилцдаг бол нэг 4-5 гол худалдаа авч. За тэгээ 15-аас нэг 18 одоо ерөөхдөө дагалдах шин чанартай худалдаа авч нар. Тэгээ ер нь бол нэг 20 хэдэн худалдаа авч байдаг шүү дээ гол. Энийгээ бид бол аль эдийн одоо маркетингийн хувьд бол тодорхойлцсон байгаа. Эдгээр худалдаа авагчдын худалдаа авъя гэдэг хандлага нь бол өөрчлөгдөж байгаа. Өөрөлдөхөнл эрэлт нэмэгдэж байгаа байдлаар хандж байгаа учраас бид ч гэсэн үнийн бодлогондоо өөрчлөлт оруулах чиглэлээр ажиллаж байна. Одоо тэр гол худалдаа авагч болох 4-5 компани хилцээр байна шүү дээ тийм ээ худалдаа авалтын. Яг өнөөдрийн байдлаар нүүрс одоо хичнээн төргөөр борлуулж байгаа юм бэ? За өнөөдрийн байдлаар бид нүүрсийг 54 доллараар борлуулж байна. Тэгэхээр яг коксч нүүрсэл ярина шүү дээ. Хагас коксч ирчмүүч гэдэг ингээд зөндөө төрлийн нүүрс бий. А коксч нүүрсэн дотроо ч гэсэн чанараасаа хамаарч 3-4 төрлийн үн тогтчих явдаг. За дунджаар ярихад бол бид бол 54 доллараар борлуулж байна. За 2019 оны 8 сараас хойш бол энэ нүүрсний үнэл эрчимтэй унсан. Тэгэхээр энэ одоо 4-5 гол худалдаа авагчдын тэр үнийн дийлийг яг та бүхэн өөрсдөө хийх юм уу төр оролцоотойгоор хийдэг үү? Энэ үн дээр зах зээлийн жамаар тогтсон шүү дээ. Энд яг зах зээлийн жамаар тогтж гин үү? Тэ манайх бас ийм дээрлүүлсэн байдлаар хямд үнээр өгдөг юм биш үү гэсэн нэг ийм 2000 бас хардлага байна л да. 10 онд Chalco компантай гэрээний ажлууд явагдчихсэн тийм ээ. Тэгээ энэ гэрээ байгуулагдаад тухайн үед нүүрс нийлүүлэх гэрээтэйгэр 350 сая долларыг бид урьдчилгаа хэлбэрээр авсан. Сая 2017 оны 3 сарын 31-ний өдөр энэ төлбөрийг бүрэн төлж дуусгасан байна. Тэгэхээр манай гадаа дүр дууссан гэсэн үг. За 2014 онд хөгжлийн банкнаас бид 200 сая долларын зээл авсан. Эрдэнэс тавтал хувьцаат компани. За тэгээ 2018 оны 10 сарын 26-ны өдөр хөгжлийн банкны зээл зээлийн үүгийг бүрэн төлж дуусгасан. Ингээд гадаа дотоод өргөө болсон компани баггүй юу? Тэгээ 19 оны ногдол ашиг хэрэгдээ очтгох нь бол ер нь бол үр төлбөр зардал авал хийж явах хэрэгтэй учраас энэ ном ёсоор ингэж очиж тарж байгаа юм. За, Chalco компанитай холбоотой юм бол нэг 5 төрлийн үнийн индексээр тогтоож явдаг. Бид үнийг тогтоох юм бол өнөөдөр чи тэдээр авч जैन, тэн тэдээр авч जैन гэдэг зүгээр төсөөллийн аргаар хоорондоо ярьж явахгүй шүү дээ. Тийм учраас олон улсад хөлийн зөвшөөрөгдсөн одоо үн гэж байдаг инфляцийн үн. Энэ үн 5 индексээр тогтож явдаг. Энэ чинь аль 2010 11 12 онд хийсэн гэрээний үнийн дүн баггүй юу? Үнийн инфляцийн арга. Энэ аргаараа л явж байгаа учраас үн ингэж дэлхийн нийтээр тогтдог. А бид нар шинэ үн тогтоох аргачлалыг бий болгосон нь нөгөө нээлттэй зарлаад хамгийн өндөр санал хэлсэн нөхдүүдэд гэрээ байгуулаад өгөө яваад байгаа нь хоорондоо зөрөө гараад байгаа. Энэ бол Монголын үн баггүй юу? А одоо бид нар бол харин Монголын индексийн үн гэдгийг
одоо цагаан хатны ч гэдэг юм уу 5 толгой гэдэг юм уу энд гэсэн үнийг босруулж байгаа. Тэд бол үнэ босруулчаад олон улстай хөлийн зөвшөөрүүлдэг тэр энд гэсэн. Ямар төрлийн нүүрс энд ирээд ямар үнэтэй борлуулах тухай гэдгээ тэндээ олон улсын стандартаараа хөлийн зөвшөөрүүлээд за тэрнийхэн дагуу аль бие усны нийтлэг эрхтэйгээр араас нь одоо грантын үе баталгаа өгж ингэж явдаг байхгүй энэ таван үндэс. Монголд бол өөрийн үн байдгүй учраас өнөөдөр хүрт алдаж ирж байгаа. Бид бол энэ үнийн плац юу гэдэг индекс боловсруулах ажлыг бол жил гарамгийн хугацаанд хийж байна. Тэгэхээр энэ бол бидний бас шин тогломын дүрм бий болгож байна гэж ойлгож байна. За энээс өмнө бол харин юу хийж байгаа нөгөө үн зарлаад дээд үнэ авч явуудаг. Аль болох үнтэй зардаг. Энэ хэлбэр нь бас манай нэг энэ үн тогтоо гаргачихсан болчиход байгаа. За тэгээ энэний дундж үнээр яваад байгаа. Дундж үнээр хэвч. Тэгэхээр баг өгдөг гэсэн үг. 54-өөс 54-өөр бид нар одоо зарж байна тийм үү? А Чалко компани баг үнээр авдаг гэсэн үг. Энэ таван плац бол. За түрүүн бол ярилцлаганда хараат бусаар ажиллаж чадчих байгаа гэж хэлсэн тийм ээ. За саяхан одоо нэлээд олон төрийн албан тушаал хашиж исэн эрхмүүдэд шийтгэл ногдуулж ял оноолоо. Тэр дунд бол Эрдэнэс Монгол төрийн өмчит компани захирал гүйцэтгэл захирал байсан. Тухайн үед бол одоо бас нэг чухал шийдвэрийг тухайн үед шийдвэр гаргаж байхад бол Монголын ард хүмүүс баярлж байсан тийм ээ. Уйдлагын төслийг хөдөлгөлөө гэд. А одоо хэдэн жилийн дараа бол ингээ буруутан болоод ял авч байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ нь ингээ нэг төрийн өмчит компаниудыг удирдах цаг гүйцэтгэл захирлуудад бас их томоохон айц болж байгаа хаа гэж бодож байна. Энээс бас та имижл байгаа үст дээ. Тэгэхээр яг цэвэр одоо ийм бизнесийн зарчмаараа чухал шийдвэрүүдийг гаргаад явах тийм одоо зориг дутхвэ дээ гэж бодож байгаа байхгүй юу? Төр нөлөөлж байгаа хэлбэр нь болох гэж айж гинүү, айж гинүү та. Тэгж айх наддуу шаардлага байхгүй. А төр өөрөө нөлөөлж байгаа хэлбэр нь тэр. А тухайн ажлыг хийж байгаа хүмүүс тэр ажил дээр гарын үсгээ зурсан бол хариуцлага хүлээнэ. Их баг өнгөрсөн өнгөрөөгөө гэдэг асуудал байхгүй. Энд дээр бол хатуу байх хэрэгтэй. Хоёрт нь зөв гэж бодсон зүйлээ хуулийн өрөөнд хийчих. Тэрнийхэн талд одоо хатуу чанд зогсож зарчим хамгаалах нь бол тухайн одоо компанийг удирдах байгаа хүнийх нь өөрийнх нь одоо зарчмын дээрээс нь багийнхын чадамжийн асуудал байхгүй. Тэгээ засгийн газраас энийг ингэж хий зур гэд шийдвэр өгвөл та судлаа шүү дээ. Яагаад үгүй гэж хэлчихв? Зүйл орж ирэхэд зурх хэрэгтэй гэж үгүй шүү дээ. Зурхгүй шүү дээ. Хэрвээ энэ бол болохгүй, боломжгүй гэдгийг компани өөрөө харсан байх ёстой үстэй. Энэ чинь эдийн засгч нар байна, санхүүч нар байна, хуульч нар байна, хяналтынхан байна, бүгд л байж гээд. Энэ чинь бүхэл бүтэн нэг хүний асуудал биш, багийн зохион байгуулалт байхгүй. Манай хамт олны нэг барьж байгаа зарчим бол бүх хүмүүсийг маш нарийн тооцоо судалгаа төлөвлөлт олон улс болж байгаа энэ хамаарал бүхий этгээдүүдэд шууд уйлдуулж сөр судалгаа сайтай байх хэрэгтэй. Сая энэ харин 18-19 онд бол олон зөвлөхүүдтэй ажиллаа. Энэ олон улсын зөвлөхүүд бол бидэрт харин бидний хараагүй мдээгүй за бидний тооцоолоогүй маш олон зүйлийг хэлж өгч эднэртээ өрсөлдөх хэмжээнд боловсон хүчний нөөц бодлогын бичгээрэмтэй сайн боловсруулж авч явах төсөөллөө одоо цоор ноён нурууг тавьж өглөө. Олон улсын зөвлөхүүд авсан. Зөвлөхүүд, дотоодын зөвлөхүүд. За тэгээд маш олон кейсүүдээр бид ажиллаа шүү дээ. Ингээд ямар ч хэлсэн Эрдэнэс таван толгой офцат компани дараагийн 10 жилд ажиллах бүх төлөвлөлт, төсөв, хөрөнгө оруулалт хаанаас ямар зардалтай яаж хийх юм, ямар хугацаанд хийх юм, хэн хийх юм, ямар боловсон хүчний бодлоготой явах юм, хяналтын яаж тавих юм, хөрөнгө удирдлага нь яаж хийх юм, эргээгээд яаж тайлбарлах юм, хуулийн байгууллагуудтай яаж хамтарч ажиллах юм, энэ бүх одоо бодлогын бичгээрэмтэй гаргаж чадсан. Тэм ч хүрээнт одоо засгийн газраар үндсэн чиглэлээр бид батлуулж аваад амцсан 5 жилийн 2026 он хүртэл үндсэн чиглэлээ ингээд төслийн өрөөнд төслийн санхүүжилтийн өрөөнд яаж одоо мөнгө урсгалтай байх ямар ашигтай байх гэдэг энэ бүх тооцоогоо бид нэгж алдахгүйгээр хийсэн гэж ойлгож байна. За энэ дээр бол ямар нэгэн хөл зүйл байхгүй. Энэ бодлогын бичвэрийн өрөөнд л явагдана. Бүх тооцоо санхүүгийн болон мөнгөн гүйлгээ хуулийн гаргалгаанууд бүгд бий болсон. Энээс дали орж ирээд энэ дээр ингээд гэдэг зүйл бол хүлээж авах боломжгүй. Бид ч гэсэн энийг засаг дээрээ ч гэсэн ном ёсоор хэлж байгаа. Засаг ч гэсэн та нарын энэ өнөөдрийн төлөвлөлөд явж байгаа зам бол зүг байсан. Ягагт хөл 2017 онд ажил авахдаа төр сай менежер гэдгийг харуулах дээрээс нь хуулийн хүрээнд ажиллах зарчим барих гэдэг энэ зүйлийг хандлагын үед бол зүг авч явсан. Учираас өнөөдөр ийм үр дүн гарч ирлээ. Энэс ч илүү би одоо нэг жиргэсэн жиргэгийн асуумар л байна л да.
Тэтгэлгүй хугацааны үед 10 жил болсон компани тэр төрийн сайн менежертэй менежергүй ашигтай ажиллах нь тодорхой юм шүү бизнес талаас. 10 жил өтгөл бол 30 жил ч ашигтай ажиллаагүй компани төрийн компани зөндөө байгаа. Төрийн компанигаар Эрдэнэс 572-ыг бодоод идэх хэрэггүй. 1800 гаруй компани байгаа шүү дээ. Биднээс гадна хаас станцууд байна. Орон нутгийн төрийн өмчит компаниуд байна. Дүүргүүдийн төрийн өмчит компаниуд байна. Дээрээс нь томоохон одоо яам тамгын газрууд, дээрээс нь бодлогын газрууд бүгд иргэдэд төрийн өмчит компани та. Одоо энийг их хурлын төвшөнд яриад байгаа шүү дээ. 1800 гаруй компани байна. А хүн мэддгээр нь Эрдэнэс төрийн л ярьдаг. Эрдэнэс 57 компаний тоон мэдээлэл. Эрдэнэс 57 компани нь 2010 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд 10 дахь жилдээ зохиж байна. Нийтдээ 947 ажилтнтай. Эрдэнэс 57 компани нь 2019 онд борлуулалтын орлогоос 2.6 их найт төгрөг олж, улсад 736 тэрбум төгрөгийн татвар хураамжийг төвлөрүүлж, 1 их найт төгрөгийн цэвэр ашигтай ажиллажээ. Өнгөрсөн онд 15.5 сая тонн нүүрс экспортлсон байна. Орон нутгийн төсөвт 2019 онд 16.7 тэрбум төвлөрүүлсний 10.9 тэрбум төгрөг нь нийгмийн даатгалын шимтгэл байжээ. За нүүрсийн талаар баахан ярьлаа. Одоо илүү детал руу ярилцъя гэж бодчих юм. Таны хувьд бас харцангуй залуу хүн энэ компанийг авсан. Тэгээд амжилттай ажиллаулж байна. За амжилт гэдгийг нь одоо хийсвэрээр дүгнэж байгаа биш, яалтчгүй одоо хувьцааны ноогдлоо шиг тарааснаар дүгнэж штэ, тийм ээ. А яаж ажиллав? Энэ хугацаанд багаа яаж бүрдүүлв, тийм ээ? Хөгжлийн зөв замд голдролд нь оруулахын тулд бид маш тодорхой зорилтууд тавьж ажилласан. Энэ тодорхой зорилтууд нь бол 6 зүйлээр илэрхийлэгдэнэ. За нэгт нь бол мэдээж ажилчдын асуудал. Энэ бол бидний амьд капитал буюу үнц юм энэ компани. За ажилчдын асуудал дээр бол бид зөрөгтэй хэд хэдэн алхмыг авч үр дүнд хүрч чадсан. Өнөөдөр төрийн өмч болон хувийн өмч үл хамааран Эрдэнэс 57 хувьцаат компани Монголын хамгийн өндөр цалин өгж байгаа компани болсон. Ажлын цалин 18-19 оны үзүүлэлтээр 20 оноо орлоо 45.4% бид нар нэмэгдсэн. Манай үйлчлэгч өнөөдөр гар дээрээ 600 мөнгөний цалин авч байгаа. Ийм цалин авч үзээгүй үзэгч боломжгүй төрийн албаагч зөндөл байгаа шүү дээ. А энэ капиталыг бид нар ингэж бий болгосноор үн цэнтэй цаашид тэр ажил дээр дахиад ачаал нэмээд өгөхөд ямар ч асуудалгүй хийгээд явах чадамжтай юм багийг бүрдүүлэхийг зорьсон зорилго. Мэдээж нэгтгэн энэ зааг нэгтгэн дотроо ажилчдын ажиллаж амьдрах орчин 10 жилийн өмнө гэр кемптэй л явж ирсэн, өнөөдөр хүртэл гэр кемптэй л байж байгаа. За яг дөрөв гэрийн дунд гэж орлонтой болсон. Энийг бол бид нар хөгжлөж харахгүй байгаа. Тийм учраас орчин үеийн яг энэ уул урхаан чиглэлийн ажил хийдэг хүмүүст зориулсан олон улсын стандарт нийцсэн кемп офис баригдчихэв. Энэ бол манай бүтээн байгуулалт нэгтгэн. За эх оны 3 сарын 1-нд энэ ажил маань дуусаад бүгд одоо 10 жилийн хугацаанд гэр кемптэй байсан юм байна. Очиж үзик болохоор мэдээгүй байл та. Тийм л байсан байна. Тэгээ би өгсөн энэ компани сүүлийн 2 жил хөгжлийн тухай ярьж байгаа шүү дээ. Тэрнээс өмнө зөвхөн засгаас өгсөн болон өмнө тавьсан өөр төлбөрийг дарах тухай л асуудал ярьж байгаа. Ажилтнуудын ажиллах орчин нийгмийн хангамж бол ер нь бараг 0 байсан юм байна. Муу байсан. Тийм учраас яг газар дээр нь очиж үзээд 10 жилийн өмнө нэг 9 гэртэй байсан бол одоо нэг 50 гэртэй болсон баг. Яг ха 4 гэр дундаа нэг жорлонтой болсон. Энийг бол хөгжил гэж үзэхгүй байхгүй. Тэрийг 2-3 жилийн өмнө шийдэх боломж байгаагүй. Одоогээ л шийдэл явж, энэ чинь зураг төсөл хийхээс ахлаа зөндөл юм болдог шттэ. Одоо барилгын ажил нь эхэлсэн. За нэг нь 54%-аа, нэг нь 49%-аа явж байна. Тэгэхээр бид бол энэ цаан сараас өмнө бол энэ ажилчтай оруулаад за бас өөр юм гисэн офист болох хэвээр. Тухайн үед бол сэндвич нэг контейнер дотор сууж исэн. Одоо зөвхөн нэг яг ха арай өндөр сэндвич болсон шээ. Яг л контейнер дотор л амьдарч байгаа байхгүй. Ажилчдын амьдрал байна шүү. Бол дүр зураг бас хэцүү л байна. Тийм, бүтээн байгуулахад сэтгэл гаргаагүй. Энэ боломжийг нь олгоогүй. Засаг төрөөс. Дээрэс нь энэ эдийн засаг, энэ бүтээгдэхүүний үнийн өсөлт. Одоо бол энд дээр зориулаад байгаа. Ашигтай ажиллаж байгаа гэдэг нь сүүлийн 2.5 жилийн тэгж яриад байгаа байхгүй юу? За, хоёр дахь нь нөөц. Нөөц ерөөсөө 50 оноос 37 оноос хойш судлагдсан юм. 1937 оноос хойш. Судлагдаад л яваад исэн болохоос шүү. Нэгдсэн нөөцийн тайлан, нэгдсэн нөөцийн тайлан болон нэгдсэн төлийн нөөцийн мэдээлэл гэж юу байгаагүй. Баруун цаг, зүүн цаг, бортыг, ухаан удаг, орон нутгийн тавталгаа гэдэг 5-6 хэсэгчлсэн л нөөцийг хийгээдсэн болохоос биш. Нөөц ерөөсөө ингээд нэгдсэн маягаар байгаагүй. 18 оны 8 сарын 26-нд эрх зүйлгийн мэрэгжлийн зөвлөөр нөөцийн нэгдсэн тайлан батлуулсан.
анх удаа бүгдийг нь оруулаад том тухай ордын хэмжээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Экосус. Хүний эрүүл байх гол үндсийг та мэдв үү? Энэ бол ус. Зөвхөн шүлэг, эрдэсэр баялаг. Экос. Эрүүл амьдралын ус. За ер нь бол өглөө тогтмол нэг 5:30 ихт болгосчна. Ер нь бол уур хачид чинь өглөө 5:50-аас босоод тэгээд хоолундаа идээд ингээд 7:00 гэхэд солилцоо явж байгаа хгүй ажил. Орой бол тухайн ачаалаас шалтгаална. Заримдаа бол нэг 11:12 нэг хүргэн. Заримдаа бас гайгүй нэг 7:08 гэд явчих тохиолдол бас нэлээх бий. Ер нь бол ажлын ачаал. Ер нь бол эртэрч нөгөө бэлтгэл ажил хангах гэдэг нь тухайн ажлын өдрийн нөгөө ачаалал стрессийг зохицуулдаг хамгийн зөв алхам юм уу гэж байна. 7:00-ийн өдрийг хагасаа хүртэл төлөвлөөд бүх хуваар муваар тэгмээ нэг гарч тиймдөө. За тэгээ яг босод төртөө холбоотой шийдвэрүүдэд их явдаг учраас гинти ажлууд маш их авдаг. Арга нь бол ерөөсөө сайн баг. Сайн хийдэг, ажил хийдэг, босруулдаг. За тэрний төлөө гүйдэг, арталт нь гардаг. Гол нь тэр хийж байгаа юмныхаа гүнд нь орж тэмээ өөрийн ажил болгож, өөрийн юм болгож чаддаг. Тим залуучуудаар ажиллаа. Одоо хамт олноо бүрдүүлэхийг их хүсдэг. За ер нь сүүлд тэр нэг 66 он гээд нөгөө Оюун гэрэлгүй номыг уншлаа. Яг Монголын түүх амьдрал бодит байдлыг харуулсан. Энэ улаан ихт кино хийчүүлж хийчихэр тэгж их санагдчихсэн. Тэр бол өмнө таалагдсан. Энэ жил ер нь нэг тийм сургалт муралт нэг өлегт юм явагдсангүй. Тэгтээ 2 сард энэ компани засаглалын гээд нэг сургалтууд явагддیں۔ Энэ засаглалын сургалтаа бол одоо манай удирдлагууд 2 сард сургалт хийгдсэн. Тэрнээс хойш тэгэл ковид мөвдгээ явчлаа. Зөвөр яг би нэг сайхан ном бичиж гэж боддог бэ. Эсвэл тэгтээ одоо хизэрээс эхлэх юм байгаа мэдэхгүй байна. Нэг хэсэг чинь бас нэг сургууль мургуулд яваад гадаа дотоод амьдарч явахдаа бол бас нэг ном бичих гэж эхлүүлж үтсэн. Яг нэг тийм Монголын өнөөгийн амьдрал талаас одоо тэр нэг юу гэдгийг чөлөөт цохолтлаас манай эхнэр юм уу та. Ер нь бол эхнэртэйгээ их зөвлөлддөг, зөвлөгөө авдаг. Бас ч гэж бас голын болоод хилчээд бас надад туслаад байдгийн миний өөр хүүхдүүд баг шүү дээ. За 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 ойлголоо. Урилга хүлээ авч нэвтрүүлэгт маань бас нэг нүгөө ярилцсан танд баярлалаа. Та бүхний ажил амжилт хүсье. Уус төр эрүүл өөр юм ярина. Энэ төсөлд чи бүгд ашиглалтанд оруулагч нэг үний ажлын байраар хавхгүй. Зүгээр нэг үзүүлэлтсэн зүг. Шууд ажиллана. Одоо конкрит чинь нүрсгүйгээр барыг сэрэлт гэр чинь хөтлөө гэж яахгүй. Хангуул дүүргийн прокурорын газар захим гэмтрэгээс урьдчилан сэргийлье. За юу хаана өгтөө да? Яасан нэг залуутай болсон юм уу? Байн бай утас шигтэй бах юм. Үгүй ээ, юу найз залуу? Туяал байна. 100 мянган төгрөг зээлүүлчих гинэ. Яаралтай хэрэг болтын тохо. Зогс. Та залилах гэмтэргийн хохирогч болж байгаа юм биш үү? Зүгээр яриа тодорч байгаа. За сан хаа. Орооч. Өөр зэрэг өөрчлөлт насаар нэг хэдэн төрөөр шилжүүлээ авчиж болох уу? Болноо. Тэгвэл дансныга дугаараа өгөөч та. Тэгвэл өөрчлөлт дансанд нэг 100 мянган төгрөг орсон байгаа. Та энэ ATM руу зогсоод аваад өгөөч төхөө. Өөрчлөлт таксины мөнгөд хэдэн төгрөг нөлөө өгч чам. Ойл их тийм үү? Оо тийм тийм. Зогс. Та гэмт хэрэгтэнд боломж олгож байна. Таны сайхан сэтгэл гэмт хэрэгтэнд боломж